Замсганаа дуучин сарн тояа Чинбаа нарын дуусан зүрхэн хоёр алга дууны үкүлэлэ хичээлийг хүргэе. Энэ дуунд 6 аккордыг ашиглаж байгаа. За эхнийх нь до мажор, тэгэл ля минор, ре минор, сол мажор, тэгээ ми минор, дэсэ ля мажор. За дуунд ашиглах цохилтыг үзүүлээ. Доошо уцаа хаагаад дээшээ, дээшээ уцаа хаана. Тоонд үзүүлэл 1 2 и 3 и 4 и. За эхний аккордо барьж хаад цохилтаа хийж үзье. 1 2 и 3 и 4 и. 1 2 и 3 и 4 и. 1 2 и 3 и 4 и. За ямар цохилт болох нь вэ? Дууны нэг мөрөнд дөрвөн бүтэн цохилт орно. Тэгэхээр хэрэв 2 аккорд байх юм бол 2 2 бүтэн цохилт, 3 аккорд байх юм бол хэвчлэн сүүлийнх дээр нь 2 бүтэн цохилт, өмнөх 2 дээр нь 1 1 цохилт хийгээд явна гэсэн. За хэдвэл интро буюу дараах 4 аккордыг 2 удаа давтаж тойруулж тоглоно. Тэгэд интро хэсгийн хамгийн сүүлийн сол аккордыг тоглоод дууныхаа үгийг хэлж эхлэн гэсэн үг шүү. За. Сарн туяа дуулна. Тэгтээ мэдээж нэг хүн дуулж байгаа бол өөрөө үргэлжлүүлээд дуулдаг юм эсвэл дараагийн бадгийнхаа хоёр дахь хэсэгт нь хийвэл арай сонирхолтой сонсогдож магадгүй. За ингээд дахилт хэсэг рүү оръё. Дахилт хэсэгтэр арай өөр цохилт хийж сурцгаая. Доошо, доошо, дээшээ, доошо. Тоонд үзэлэл 1 2 и 3 и 4 и. 1 2 и 3 и 4 и. 1 2 и 3 и 4 и. Энэ цохилтыг ашиглая. За тэгэхлээр маань ре минор эхэлж ийн. Мэдээж нэг мөрөнд 4 аккорд байгаа учраас нэг аккорд дээр нэг нэг бүтэн цохилт хийгээд явчих болно.
дуу маань ийм айтайхан амархан болох нь. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Асуух тодруулах зүйл ахын бол сэтгэл хэсэг бичиж үлдээгээрээ бас subscribe гэсэн товчин дээр дарж бидрээ ажлыг дэмжих юм артва. Баярлалаа. Баяртай.